Netflix'lik. Netflix'in dolu bir onun Sigmonga Central Market Sigcom. Slash VP Admin. Türk username, password, login. Tanket, Türk isimden dashboard mı olarak çevirin? Ha? Da. Bakın ki. Bunu daha çözsün. Assignment. Gel hop, sos. Komisyon peşmen olarak kalktı şu anda. Ya bu web sayfına mı da açılca ara açılca ne? Ya. Ata. Teriş nişnes novi. Yine olsun. Ne çiğnesek? Ne çiğman? Sultan olsun diye nurutsun. Ne şarkı тайм тата нэг шин чагсалтуудаа логин за нэг логин гэдэг хэлэхээр бол энэ дээр чич болно энэ мэдээж блогинг арчиг Мэрчик. Мэдээж боглогийн агуулга маань энд блогийн танилцуул. Англишууд нь байна. Энд та ямар төрлийн блог нэгшүүлчихэж байгаа англишууд оруулж шинэ англи оруулах бол энд лосьяд оруулаад админ гэхэд шинэ англи ороод ирнэ. А Андрес фичер имиж сонгоч. За фичер имиж устгахаар болол ингээ устгах чинь. Маш фичер имиж шинээр фичер имиж апплод хийхээр бол энэ дээрээс ингээ апплод хийчих болно. А өөрт байгаа зургуудаас оруулах бол энэ дээр зургуудаас сонголоо. Сэжиг фаш хийхэд ингээ гадар. Нүтра тэгэхээр дахиад тухайн блог маань дитекцсэн байдаг. А шинээр шинэ нийтлэл оруулахар бол постын хэдний гэдэг эсвэл нэг хэдэр хэсэгт байгаа эндээс пост гэдэг оруулчих болно аа бас эсвэл эдит пост ажууд эдний гэж байгаа та шинэ пост оруулах та шинэ гэдгийг гарчих гэсэн гарчих тагаа энд оруулах болсон мэдээж нагуулгад маань энд эдитертэй байгаа агуулга нэг шийднийг болох уу эсвэл параграф болох уу тэ лист болох уу талх болох уу болд болох уу тэ энэ бүх сонголтууд бол байдаг андерс мэдээж ивент тэ категори сонгоцч болно фичер дэмж андерс сонгоч нь машинэр фичер дэмж олж үзүүлээ. Вебпрограмын 8 зургийг сонглоо. Ну мэдээж юм яа, мос сет фичер дэмж. За ингээд ирэхэд энд фан дисплей мод маань дефолт ах уу, имиж ах уу, слайд руу ах уу, форм лист ах уу те. Стач шин слайд руу ажиж хийдэг шүү дээ. Заачсан. Тэгж энэ одоо слайдер нь сонголт нь гараад ирнэ. Слайдыг бол энэ Settle Revolution нэрээсээ яаж хийх энэ дээр заасан байгаа. Тэгэхээр энэ дээрээс ингэ сонголоо. Яач нэ. Одоо энэ тохиолдолд зүгээр default post нийтлэл оруулж үзүүлж байна. Нэтрэнгэ publish талчихад. Тухайн нийтлэл нь байна. Постлогдсон байх болно. За ингээд дөрөв үтсний хэсгийг хэрхэн шийхэд ерөөс харагдчихна.
шинэ мэдээ ингээд шинэ нийтлэлийн гарчиг агуулга оруулж болно. Read more тий. За нийтлэл хэсэг маань юм байдаг. Энэ дээрээс нийтлэлийн капчаруудаа edit хийж болдог. Аа энд одоо ингээд нийтлэлийн оруулсан байгаа категориуд байна. Дэлхийд ихэр боллон чинь үзэхэр бол энэ категорид хамаарсан бүх нийтлэлийг үзэхэр бол одоо бивги үзчих бол нийтэд ичих чаг бол оксид хэрнээгүй юм чинь таагүй юм байна. Байдлаар ичих болно. Яахтай дарах болно. Шинээр бидний англи оруулахар бол шинэ гэтгэр гэсэн юм уу нэм гэдэг дээр шинэ нэр слог гэдэг манер гэдэг энд байгаа даа тамийн нэрний хаалт байх уурлын нэр гэдэг хэсэг байна. Хастаа бол нэлээд байгаа юм. Доллар 6-аас дагаар өчгөх гэхдээ нэг. Нэг капчич тиймтэй. Имэрхүү байдлаар слаг оруулж болно те. Parent гэдэг нь үлдэлтээр одоо sub-ийн sub-уу юу гэж юм шийдэж өгдөг. Гэтэл тэг их шаардлага үүдгүй. Description нь англи хэлний яг юу юм гэдгийг тайлбар гэж хэлж болно. Ингээд айд нэг ихэд шинэ актор маань энд ингээд үсэд ороод ирсэн байна гэсэн үг. За пост маань ерөнхийдөө үүсгэж байдаг. За медиа. Медиа гэдэг нь маань ерөнхийдөө одоо вебсайтд байгаа бүх агуулгуудыг харуулж байгаа энэ зураг, видео, аудио, зөвхөн мэдээллүүдийг энд бүгд оруулж өгч байна. Шинээр одоо энэ тул бүх орцсон байгаа зургууд маань харагдаж байна. Төвний шинэ дээр орсон зураг маань нэг ингээ ороод ирсэн байна. Шинээр зураг оруулж ирэхээр бол гээд нэв те зураг ч юм уу видео ч юм уу аудио ч юм уу те гээд нэв те та хүсэх юм бол нэш ингээд чирээд оруулсан ч болон зураг нас селект байх гэдэг энэ дээрээс ингээд оруулаад гэсэн ч болон ингээд хэдэн дээ уншиж байгаа байдал нь болсон тасараа шиг тэгээд механизм өөрчлөлт хийгээд зөвхөн нэг даалгавар гэдэг. За ингээд ихэд ороод ирлээ. Эдэт хийх юм бол хуцаа ярилцаад тэгээд цанц чийрэн. Ингээд ихэд цаг маань юм зург байна. Ингээд гараад ирж байна. Видео мэдээж категорилж болตก. Тэгээд description caption тэ description гэж болตก. За ингээд иймэрхүү байдлаар хийж болж байгаа тэ. Тэнгүүт анда иймэрхүү байдлаар мэдээнүүдээ оруулчихж байгаа. Миний дараа меню буюу цэслүүд. Цэслүүд маань бүгд хуудас бийж гисэн юмнаас үүсч болдог. Энийг бас би дээр танд нэг хичээл дээр нэлээд дэлгэрэнгүй тайлбарлаж өгч ирсэн. Одоо энэ тал бол ингээд өөх шиг галра, TP, contact, check out, cart сад гэж оруулаад ирсэн байна. Энэ бүгд манай энэ тоглохоор меню хэсэг дээр нэрийн цолцмол ингэж харагдаж байгаа шүү. За энэ хоёр дахь хуудсын нэр мэдээч. Тийм. Хоум пейж гэж байна тийм. Нүүр үзэсгээс олцсон байгаа. Хэрвээ нэг энэ нүүр үзэс маань гэдэг нь ер нь хэсэг. Энэ дэлгэд нь устгахаар бол драш хийчих болно. Нүүр үзэсгийн зөвхөн текстийг нь солихоор бол тийм. Эндээс тайтлыг нь сольчихно тийм. Slack гэдэг бол хоум англиараа байсан зүгээр үүдэг. Уралдаан гарч идэг. Энэ одоо pending review draft тийм. Энэ бол publishing status-ын энэ дээр гаргаад өгч болдог тий. Өөр ямар юмны ха саб болох уу тий parent энэ үнүүдний энэ дээр бийж дэг. Edit хийхээр бол edit дээр дараад орж байгаа гэсэн үг. MMG L O B S Танно юрид ID дээр бичиж байгаа юм гэсэн үг үү? Апоо жоох нэг тань. За ингэж иймэрхүү байдлаар хуц маань гарч ирдэг.
яриас энэ үсрэ визуал композик гэсэн ямар энэ хуудасаар эдит хийж байгаа. Энийг бол дээр цаацсан. Яаж эдитлэх вэ? Яах вэ хүү те? Заавал гэж буцаад арай. Шинээр одоо хуудас үсгэж үзүүлээ. Эднийм эсвэл энд байгаа эднийм дээр тасч болно. Эсвэл энд байгаа энэ дээрс пэйж гэсэн нэг пэйж гэж үсгэж болно. Аа дараад эднийм байна. Шинэ хуудас. За энэ шинэ хуудасны агуулга гэж болно. Текстээр энд бичиж өгч болно. Ямар ч агуулга бичиж өгч болно. Аа шинээр энэ хуудсан дээр зураг оруулж өгөхөөр бол эднийм эдмит текстнэсээ энэ айн зургийнгээ оруулаад өгч болж байгаа. За зураг маань центрлэх үү. Тэгээ энэ дээр сэдэт хийчих болно. Энд дээрээсээ зургийн хэмжээ хэр том харагдах вэ? Full size-аар харагдах уу? Тэгээ drawing center-тэй эсвэл нам интерес тавсан шүү дээ. Энд дээр ойлгохдоо өөр линк тавих уу? Тэгээ image class тавих уу? Ямархуу байдлаар очиж болно. Эдит хийж болно. За зургийн энэ болохоор текст ингэж агуулах юм уу, текстийн ха доор эсвэл текстийн дунд байх уу, тийм үү? Зургийн дээр гэдэг нь ингээд устгахчих бас болж байгаа. За бас нэг editor байдаг, visual composer гэдэг. Observer юм уу? Visual composer гэдэг маань ерөөдөө энэ дээр class mod дээр дарахад энэ edit хүн. Visual composer гэдэг маань энэ. За хамгийн эхлээд шинээр draw нэмж ерөөдөө бол draw нэмж өгч байгаа. Draw.draw element нэмж өгч болно. Элементүүд маань ерөөдөө контент хэсэг байх уу те, social media хэсэг байх уу, structure байх уу, WordPress-ийнхаа widget-үүдээс байх уу. За adventure tours те, subscription болон security tab, title, WooCommerce юм. За ерөөдөө контент хэсгээс за single image гэж байна. Үгүй ээ. Да танац имиж оруулчих бол энэ дээрс имиж хийхээ сонгоно. Мэдээж library мэдээ library нэрс сонголоо. Set image дасны дараа иймэрхүү байлаа газар. Энд ерөөхдөө зургийнхаа edit хийх хэсгүүд байна. Тэгээд ингэ save дарахад энд маань зураг маань ерөөхдөө ороод ирсэн байгаа. Ахад шинэ элемент оруулчих уу гэдэг дээр draw тий. Шинэ draw оруулах нь зөвхөн элемент оруулах болгонд draw оруулсан ч болно. Аа эсвэл энэ зургийн дор зөвхөн энэ зургийн дор одоо content text block оруулж ирэх гэж байгаа. Яг хөө байлаа. Зөвхөн энэ зургийн хадаа. Тэгээд дээрээс энэ зүйл text block оруулсан. Энэ зургийн дор бол text байгаа. За энэ маань одоо column гэж үүдэх тий. Хэдэн за дэлгэцний 2.1 дээр нь харагдах хэсэг. Аа. Тэнгүүд за дэлгэцний 2.1 дээр нь харагдана. Нөгөө талд нь. За. Сингл имиж альсраа. За видео плеер оруулж ирч байна. Одоо хүмүүс өөрийнхөө төрлийн тасалбар маань за имиж энэ зэрэгт видео оруулсаа. Тавьчихсан тасалбар дээр видео бол оруулж ирч байна. Өөр одоо үний дор доо ахаа бат нэвэлтэй тий 4000 төгрөг бат нэвэлтэй юм цэллээ гэдэг 2 доллар бол маань бодох. Гондон юм юм тийм хөрөлтөнд дээр зүг бол явчих гэсэн үг тий. Танаа ханшаад зүгээр би ямар юм яг үний за текст бат нэвэлтэй дээр нь гарах текст тий тийг юм дээр байгаад тийм гоо зүг багтаа байгаа. Read more ч юм уу тий. Ямар хөө байлаа гэж үгэн сэжигт урал те энд нь одоо урлаа сонгоод хэвчих юм. Текст нэмэрхүү байдлаар edit хийчих болно. За нэг save хийх юм. Тэнд л бат маань ороод ирнэ гэсэн. За энэ дараа ч юм. Facebook live let's post гэдэг юм уу те. Not all ашаад тороос social.com.net.org
Google Map. Тэгээд бүгдээс ихэд бол ингээд оруулаад өгөх боломжтой байдаг. За үүний дараа set feature image байх хэрэггүй тий. За энэний detailed image гарах уу? Эсвэл slider гарахгүй ч юм уу тий. Slider гарах. Тэгээд энэ бол одоо гарах харуул. Slider resolution гэдэг тэр slider яаж үүсгэх гэдэг басан. Тэгээ home page slider. За publish хийлээ. За тийм. Аа. Publish хийсний дараа ерөнхийдөө page манайг ямар хуу page болсон бэ гэдгийг үзэхэд бол big page энэ үеийн ажлын дахсад ингээд page үүсэх боломжтой байдаг. За ерөнхийдөө энэ YouTube дээр түрүүний оруулж ирсэн зураг, энд видео, түрүүний read mark гэсэн багт маань байна тий. Энд шинэ нийтлэл оруулж ирэхгүй post гэсэн юм оруулж ирсэн тий. Тэр post маань энд ерөнхийдөө иймэрхүү байдлаар оруулсан байна. Энэ зөв видео. Видео хэрэв зөв хурд оруулж гисэн бол энэ видео гараад ирэх боломжтой. Энэ зураг оруулсан. Та зураг маань ерөнхийдөө жоохон жижигхэн орж гисэн байна. Энийг яаж эдитлэх вэ гэхэд ямар харагддаг. Хэстагийн дангаас нь сонгох боломжтой байдаг. Энэ харандааныхын зургийн дээр ерөнхийдөө хилтэй дарж эдитч хийдэг байгаа. Энэ бол болохоор дубликейт хийдэг. Энэ бол хаустдаг гэсэн. А энэ дээр дарснаар за зургийн текст ха дээр орох уу, доор орох уу энэ бүгдийг нь шийдэж өгдөг байна. Сэтгэлчээр одоо үнэ STP гэдэг нэрээр хэлж байгаа. За нэг тулдамж хэлж байгаа юм шиг байна. Та ерхэд ингээ пэйж үүсгэсний хадараа чарна. Пэйж яаж меню болгох вэ те? Сэс болгож оруулж ирэх вэ гэсэн аймаг зааж өгнө. Аа зургийг ингээ яаж эдит хийдгийг нь ерхэд нэг харуулчихъя. Нийт томлохоо жоох удаа тах шиг биш. Мөн Left, right, center, center, тэ. Тэгээ border хийж өгч болно. Circle дотор болох уу, round border. За round border чинь border column руу хий. За. За. Энэ хөө байдлаар. Зураг оруулж өгч болно. За зураг маань. Юу сэтэрлээ. Батрик тэр хийх үү? Тэг. Сүүлд стоп болчихъя. За одоо энэ зург маань центрлэгдсэн байх болно. Аа, түрүүний border маань ерөөхдөө round border гэсэн тий. Шугуу дотор ингээд ерөөхдөө зург маань аваад орсон байна. За энэ хуудсаа одоо CSS болгохын тулд reference menus За CSS-нүүд маань өмнө нь заасан most present сүлд нэмэгдсэн шинэ хуудсууд эсвэл view бол энэ дээр бүх хуудсууд харагдчихдаг. Most recent за шинэ хуудс гэдэг нь энэ маань хуудс гэдээ ороод ирсэн байна. Add new. Add menu гэдэг оруулахад энэ маань шинэ хуудс гэдэг нь ороод ирсэн байна. За энийг одоо холбоо ойрхын sub хуудс болгох уу эсвэл дэвшлүүлээ. Нүүр хуудсны sub болох уу те эсвэл энд одоо subтай байгаа миний sub-ийн sub те ерхэт ингэдэг ерхэт менюныхаа байршлыг бол юм чирэх маягаар тодорхойлоод өгч болдог. Edit хийснийхаа заагаа заавчгүй same menu хийсэн дараа ингэж бол edit хийгддэг байгаа. За энэ нь үүсч байна одоо
Тэгэхээр энэ хуудасаа эрх фрэштэд үзье. Тэгэхэд одоо нүүр утсын дор сав болох төвсөн нүүр утсын дор хараад ирсэн байх л. Наа шинэ утас гэдэг ихэд энд нүүр утсын дор хараад ирж байгаа. Тэнлэг ороход ихэд төрөнгөө хуудас руу орно гэсэн. Тэгээ иймэрхүү байдлаар ер нь бол миний оролж ирчүүлдэг айнт одоо нөө видео маань одоо уншаад ороод ирсэн байна. Хэрвээ одоо видеоныхоо линкийг энэ трейдмаркснаа заагаад өгсөн бол шууд трейдмаркад дарахад энэ видеоны линк руу ордог ч юм уу тийм. Иймэрхүү байдлаар пэйж хаа зохион байгуулалт, хуудсалын хаа зохион байгуулалт дизайн хийж болдог. Visual Composer гэдгийг ашигласнаар. За магадгүй шинэ нийтлэлээ пост болгож меню болгож оруулах уу эсвэл тэ кастом линк. Кастом линк гэдэг нь одоо та магадгүй хамтрагч байгуулах юм тийм. Нэг за Google одоо нэг аяллалын том байгууллага тийм гэж үзээ л да. Энэ одоо газрын сайт руу одоо ордог меню хий гэж үзэх юм бол урал хэсэг дээр нь юу аргал хэсэг дээр линкийг холбож өгнө, линк текст дээр нь за Google Add to menu гэж оруулахад тэгэхэд одоо үүшчихвэн. А за одоо үүшсэн. Google-ийн ороод ирж байгаа. За энийг эмэрхүү байдлаар ахиа оруулж байна. Сейв зарчиж болно. А бас энд болохоор нөгөө манай мэдээний каталогууд маань үндсэлтээр бас меню үүсэх боломжтой гараад байна гэсэн үг. За custom link-тер за линк байхгүй ямар ч хуудас үүсэхгүй. Гэтэ блог гэсэн меню оруулаад ирье. Блог гэсэн менюны хадаад блогийнхаа каталогуудыг оруулчих юм бол select all. За энэ non category энэ бол хэрэггүй. Блог таг үүдний үзэг бүгд иш ордог байгаа. За эдгээр бүгд ингэ ороод ирсэн. Чирэх маяга. За ингээд оруулаад ирчихсэн. Custom link нэг тиймэрхэт энэ дээр дарахад юу ч ажиллахгүй харин дотлох sub menu нь ажил. Иймэрхүү байдлаар бас ашиглах боломжтой байна. За sub menu. За хуудас маань алдсан. Одоо энд refresh дээр тацгаа. Энд нэг меню үүссэн байх хэвээр, энд нэг блог меню үүссэн байх хэвээр. А за Google сайт гэдэг юм. Одоо энэ дээр дарахад юм хэвээр Google руу өсөж орчихно. А блог гэж байгаа. Энэ дээр дарахад ямар ч хуудас руу орохгүй, энд өмнөх бэс хуудас руу орно гэсэн. А харин доотлолт нь манай нийтлэлийн категориуд маань меню болоод ороод ирсэн байгаа харж байна. Иймэрхүү байдлаар одоо ингээд ороход энэ зөвхөн энэ менюнд харгалзах нийтлүүд маань ихдээ харагдах боломжтой. За тэгээ. А за одоо ингээд зөвхөн энэ категорид харагдах менюнууд нь постуд маань ингээд хараад ирсэн байна. За энэ recent post, recent comments, archive, category, та тэгээд ихдээ иймэрхүү байдлаар виджетүүд бас хийж өгдөг. За ерөнхийдөө бол ингээд меню бол иймэрхүү байдлаар орж байна. Аа энэ доотлолт footer хэсэгт маань бас меню байсан. Аяллалын цахиалгын нөхцөлтэй, cookies мэдээллийн цог нууцлалтай иймэрхүү байдлаар меню оруулаад өгсөн байсан. Энэ менюнуудыг хаана яаж оруулж өгч ийнэ вэ гэхээр select menu төвд идэхсэн юм. Footer menu select. За ингээ яхад энд footer menu гэсэн хэсэг гараад ирж байна. Аялын захиалгын нөхцөлд cookies та нэрийн өөрчлөлтөөр бол эндээ navigation bar дээр label дээр ихэд нэрийг нэг өөрчлөлтөд өчөж болно. Мэдээж өөрчлөлт гэдэг нь save бол хадгалагдахгүй, өөрчлөлт ямар ч өөрчлөлт гарахгүй. Тэгэхээр save хийж явах хэрэгтэй. За миний хэсэг маань ихэд бол иймэрхүү байдлаар үүсдэг байгаа. За одоо төрөнийхөө хэрэггүй хэсэг менюудаа устгах чи. Сайт маань ерөөхдөө бүхэн менюуд орцсон гэсэн үг. Өмнөх хичээл дээр ерөөхдөө менюуд яаж төрлөө, ямар ямар төрлөөр ядхийг нэлээд сайн зааж өгсөн гэж бодож байна. Эдит хийх боломжуудыг нь
За main menu select. Амт эжент Google гэсэн шинэ custom menu оруулсан байгаа. Шинэ хуудас гэсэн page menu оруулсан байгаа. За энд login category-ыг үүднээ оруулж өгсөн байна. За blog-сон custom menu оруулсан. За бүгдийг нь save-лээ. За үүний дараа за миний үсэг манер фид бол болчлоо. Одоо яаж хуудас пэйжүүдээ яаж эдит хийж ийна гэдэг хэсэг. За нүүр хуудас одоо эдит хийж үзлээ. 2-3 янзаар хийдэгд бол эдит хийх боломж үүдэг. Энд дээрээс ерөөдөө хидер секшн хэсэгт амьдтай эдит пэйж гэсэн хэсэг байгаа. Энд дээр дараад хуудас эдит хийж болно. Эсвэл пэйжсийн all page руу орлоо. Нүүр утсыг эдит хийж байгаа. Тэгээд энэ дээрээс за нүүр утс гэсэн хэсгээ пэйж оолж аав. Аа. Үүнхээ тэнд нүүр утс гэсэн хэсгээ яг олчлоо. Энийг эдит тарахад бас юм хэдэ эдит маань энэнээс ерхэт бол ялгаа ба бидггүй. Аа эдит визуал композер гэж эдит хийж болт. Энэ маань болохоор ерхэт яадаг юм хэлээ. Ерхэт энэ пэйжийн харагдах байдлыг илэрхий байдлаар хэдэд хийдэг бол нарийн бол эдит хийх боломжгүй. Тэгээ хэрэглэхэд хэлбэр байдлаараа арай энэ эдит арай гүцэтгүү. За нэг юм хөө болоо тэр бие танд ерөөхд юм хөө байдлаар эдит хийх юм бол үзүүлж ирсэн. Тайм их байдлаар ихэд гараад ирдэг. Дээрээс нь эдитлэхээр бол одоо дараад ирэхэд эдэлж. За энэ манд бол нэг тийм тат эдитер биш санагддаг надад. За энэ дээрээс нь хэд нүүр утастай бидний сонгосноор өргөн сонголт сэтгэл ханамж энэ бүдгийг яаж эдитлэх үү те энийг бол тань заасан байгаа. Тайн болохоор аяллуудтэй аяллаа яаж оруулж ирч байгаа юм. Аяллаа одоо юм харах тий төгөөмл аяллаа яаж хийх гэж хийх гэж бодож байгаа юм. За одоо tower grid тий tower cross гэсэн энэ зэрэг бол аялал маань орж ирж байна. Төгөөмл аяллууд харах тий хэдэн аялал харуулах юм. Нэг аяллаа одоо хийх хэрэгтэй. Description words limit гэдэг нь хэдэн аялын үг орж ирэх юм те тэр үгнийхээ хязгаарыг цааш өгч болдог. За зураг оруулж өгч байгаа бол нэг зургийн энэ дээр ингэ тэмцүүдөө энэ бол оруулж ирж байгаа зураг гэдэг нь энэ арт харагдаж байгаа энэ цэнхэр далайтай зургийг ингэхэд оруулж ирэхийг завгүй танд юм хэлдэг бол нэг дээр цааш заасан. За save дарснараа ингэхэд мэдээд болчихж байгаа. За энэ дор дор гэж байгаа юм. Наа жин join news сквани сэт яаж дэжиж гисэн. Энд л. Наа энэ дээрээс бол энэ текстүүдээ орлох бүр эдит хийх боломжтой байдаг. За иймэрхүү байдлаар ихэд бол хуудаснуудаа эдит хийж байгаа. Шинээр юм оруулж өгөхээр бол за одоо category icon гэдэг энэ дээр чийсэн. Category icon-уудыг энэ тавталсан байсан. Энэ яг одоо эдит чинний дараа шинэ юм оруулж өгөхөөр бол юм хийдэг. Иймэрхүү байдлаар нэмэх оруулаад өгч болно те. Google Map оруулж өгөх үү, яах вэ? Одоо хэрэг Google-ж үзэх юм бол энэ утгач чинь шуулна. Эдит хийх бол ингээд эдит хийчихдик. За, update орлоо. За
холбоо арга гэдэг зүйл л даа. За холбоо арга гэж оруулсан байна. За энд одоо за энэ хуудсыг ерөнхийд нэтэд хийж үзүүлээ. Ямархоо байдалтайгаар нэтэд хийтгөө. Так тасгид дээр та энэ төсөн зүг гаргаж өгч болох ба. За тэгэж энэ дээр даллаа ашиг тав руу оруулаа. Датагийн байлгын ерөнхийдөө нэг зураг дуудаад оруулаад өгсөн юм. За тэр нөгөө header section хэсэг дээр slider form list default image гэдэг. Тэгээд тиймэрхүү байдлаар зураг оруулах гэж ярьж байсан. За энд бага text л бол мэдээж энд байна. Энэ contact us гэдэг маань юу гэдэг page-ийн нэр үүдэг. Аа яагаад энд contact us гэдэг үг маань өөрчлөгдөөгүй байна вэ гэвэл тэгсээр нэ энд call барих мэдээлэл болсон бэ гэдгийг одоо гэдэг нь та хуудас үүсгэхдээ энд contact us гэж үүсгэсэн энийг одоо холбоо барих гэж өөрчилчихэ. Та болохоор menu хэсэг дээр холбоо барих гэсэн мэдээлэл гэж өөрчилсөн басан болохоор энд байгаа үг маань холбоо барих болж өөрчлөгдөг байгаа. За энд та байх болно. Та иймэрхүү текст бид өөрөө хараад оруулаа. За зураг энэ зургийг яагаад яаж салах вэ гэж юусэн юм шүү дээ. За шинээр зураг оруулах арга энэ дээрээс апплод хийгээд за зураг хаана нэ тээ. Wallpaper-с гээс. За энэ гоё зураг байна. Энэ зургийг оруулчихъя. Опс. А зургийнх нь нэмдэ ерөөхдөө бол макс дэд макс хэмжээ нь бол 2 мегабайт гэдэг юм байна. Тэгэхээр 2 мегас дэше зураг бол оруулах боломжгүй гэсэн үг. За, 2 мегас баг зураг за энийг оруулж өгье. Аа, за болж байна. 2 мегас. Аа, яг хоо мета либрари дотор байгаа зургуудаас сонгоод өгсөн болно. Энийг оруулах уу, энийг оруулах уу? За, энийг оруулаад үзье. Insert. За, ерөнхийд бол мөрхөө байдлаар олцсон. За ямар хөө өөрчлөлт гарсныг харахын тулд апдейт хийх хэрэгтэй. За апдейт гарцсан. Үүний дараа refresh хийснээр одоо өөрчлөлт харах боломжтой болдог. За холбоо барих мэдээлэл. Би тантай холбогдохдоо өргөд дата байгаа. За энэ юм өгсөн текст байна те. Энд бас холбоо барих гэдэг нь өөрчлөгдсөн. Ягаад гэвэл энэ үгээр пэйжийн нэрийг байнга агуулж өгдөг болохоор энэ нэрээ бол байнга өөрчилж явахад үгээр бол зүгээр байлаа. За энэ дотлох нь юм уу гэдэг та өөрчлөлт үзлээ. Тайтл. За тайтл маань үгээр энэ тайтлыг хэлж байгаа. Контакт гэдэлс олдоо барих дэлсэл would like to laugh. Oh. Think. So. Гэдэг юм да. За, ингээс. За, энэ хоёрыг өөрчилт. За, энэ доога текст бол за хайгаач юм уу те. Өөрхидөө дугаарт байсан болдог. За, импо. Опс гэж. За тэр текстийг өөрчлөө. Текст блоксон. Сетикс рүү ороод. За энд байгаа байдлаар, иймэрхүү байдлаар өөрчлөх боломжтой. За. Агуулах. Эсвэл. За жоох хурдан текстээ. За сетарлаа. Ингээ өөрчлөө. За контакт инфо гэж байгаа. Энэ манд одоо утас хайг, мэйл, вебсайт, скайп ч юм уу те. Иймэрхүү байдлаар сонгох боломжтой гэдэг ба. За контакт инфо. За адрес. Монгол улс.
Улаан Баатар хот. За татараа нэрч. За нэмэх 976 алтан доктор. За ирис тэг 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 юм да. За ингээд бид очив. Ийм фо эт чам цагимэч мотер. За ийм чек таурс ийм батлаар скайп оруулж өгч болно. За сейв дарлаа. За энийг дээр үзье. Одоо Facebook энэ сошиал мэд олон нийтийн сүлжээг яаж эдэдэж юм гэхлээр. Сошиал лайкс гэсэн сэтгэл сэтгэл орлоо. Тэгээ зүгээр ингээд ер ихэд уртууд оруулаад тогтлоо. Бүх юм ото өөрчлөгч нэ гэсэн. За энийг хасаад үзье. За энд гэтийн точтой. За энийг одоо юу гэдэг чинь тэгээ эдит хийхтэй. За энд санал өсөлт гэсэн тексттэй болгочих. За тэгэлхэн текстийг өөрчлөхийн тулд өөрөө мэдээд өөрчилж болно. За энэ дагы контакт форм гэж байна. Энд контакт форм. контакт ас. За контакт формууд энд ингээд хоёр төрлийн контакт форм үүсэж байна. Энийг одоо яг хаанаас үүсгэж байгаа, энэ хаана гарч ирээд байгаа гэдгийг дараа нь зааж өгнө. За Google Map гэсэн эсгийг энд шинэ роб дотор оруулж үз. Энд ингэдэ Google Map оруулаад өгчөж. За сэтгэнс. За энэ дөрөв хэдэг координатын оруулаад өгсөн байна. Зүүн хэдэг таах уу те. Хэр өндөр өргөнтэй таах уу, full width таах уу. Эсвэл бокс бит авах уу? Full bit box bit гэдэг юм ерхэд бол full bit гэдэг нь дэлгэцийн ямар ч өргөн тохиолдолд ингээд дэлгэцийн бүх тал руу орсон байт. Box bit гэхэлэр ерхэд мөнтэйжл ингээд харьцалтдсан байдалтайгаар харагдах бах. За full bit гэснээр сонгоцсон. За одоо танаа хийгээд одоо яаж оруулах вэ гэдгийг maps.cg google.cg.com. За Улаанбаатар. За шинжний талбай энэ байна. Монгол шуудан. Монгол шуудан гэртэл. За энд. За энд мэдээж нэг зүгээр тавилаа. А энд ерөөхдөө ингээд юм маань гараад ирдэг. Нэг ингээ копи хийж авлаа. Паст. Сэв. За бүх мэдээллийг өөрчилсөн, апдейт тарлаа. За нэг фриш хийх гэж болов. За санал хүсэлттэй мэдээлүүд маань бүгд өөрчлөгдсөн. За Улаанбаатар. Улаанбаатар Монгол Улсын байх дээр ерөнхийдөө очсон байна тий. Энийг бол та дараач ам дэлгэрэнгүй илүү мэдрэгчлээ тавьж болно. За. Ингэдэг хуудсыг бодолт имерхүү байдалтайгаар эдит хийж өгдөө. За энд нэр контакт формыг яаж үүсгэж байна гэдгийг одоо зааж өгье. Энд контакт гэсэн контакт форм. Баан тэгсэн чинь контакт ас гэсэн юм аа. Энийг одоо эдит хийгээд. За энд email, your name, subject message-тэй иймэрхүү байдлаар ороод ирсэн байна. За иймэрхүү байдлаар ирэхэд за
таны нэр. Таны нэр. Одоо энд имейл гэж байна. Цахим хайг. Гарчиг. Эхлээд хэдэг маань юм хэрэгтэй энэ сэнд хэдэг. Чуваа. Упс. Энд өөрчлөх юм байна шүү. Да. Сабмит хэдэг энд. Эхлээд. Маат. Аа, за за энд өөрчлөх юм байсан юм аа л да. Текст сабжект гарчиг цахим хаяг таны нэр. За ингээл өөрчлөлт сейв дарахад энэ бол шинжилгдчихсэн байдаг. За рефреш хийгээ дарай. За ингээд танд юм хөөл нийлхий болсон маань те. Имэрхүү байдлаа контакт формыг мэдээж болдог. Мэдээж интервик үссэн зураг оруулж болно. За, үүний дараа нүүр утсан дээр байгаа. Аялалд оруулах. Энд шинэ аяллууд байсан те. А тэгэнгүүт product source эсэрв харахад манай бүх аялууд юм жагсаалтууд харагддаг харагдж байгаа. Та ингэж юм хэдэг бүх аялууд аа та энийг бол эдит хийгээд юм хэдэг бол үздсэн юм байна те. Нэрийг өөрчилсөн махаг бодвол за add product шинэ product оруулах та product шинэ аялал оруулах та бол аа шинэ аялал үшин нэрийг нь мэдээж энэ тэрэг оруулж өгнө. За аялын текст. Аялын агуулга бол энэ мэдээж бичигдэнэ. За аялын категориудаа бол эндрээс сонгоод өгч болно. Light, building, bugs та. А за tower аялал. Тэ аялынхаа tower-ын категориудыг эндрээс сонгоод өгч. На Brazil, Canada аялалтай. Энд шинэ аялал. Аялалын агуулга энэ бас оруулж өгөх юм байна. За, продуктын зураг нь бол за энэ дээрээ сонгоод өгч болно. За энэ бол price тэ inventory shopping нэрс бүх мэдээлүүдээ бас оруулаад өгөх боломжтой. За short description. Логин тайлбар бах баханд. За publish хийлээ. Чин дээр дараад харъя. Англи боруусан гэсэн юм шиг байна. Аялла үзэхтэй юу продукт. Та аялын нэр, богино тайлбар нь тэгвэл
Аа энэ болохоор ихтэй өмнөх юм Саксон хийгдсэн аяллуу тарагддаг тий. Description, review, game үүтэй зэрэг категори бол байна. Топ тренд болж байгаа аяллуулж гэдэг юм даа. Амирхүү байдлаар үнэхээр төлөв шинэ аялал оруулах боломжтой байдаг. Энд маань яг ямар категороор аялалуудыг авдаг юм хэрэг вэ?